Ишке сахмше, утигдик юмс бухун, гаднык шем ухабше, тоток ситкер, тоток дунем бодд юх донт, ами тхадца, чихингдэ, чихтэсэг дуйдам бухун, хидабны шуган титэн, я гунни хиннэн хилэу, я чагнад хиннэн нэрэу, унэн хотар нур номи нэцут пастас нот, унэн дэ бидди юро чивудэн вэ, би моца то стрес нас Тэн гэрте амьд хайрцаг дэмжи анхаар халамжаа нэмчи арчааг нь овшиг unfriendly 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 өндөр байшин өндөр хөгжил биш аз жаргалтай сайхан монголыг бүтэх хин төлөө дэш яг зүгээр ашаалтай хэдийг ин чи таних вэ түмэн unfriendly доромжлол гүтгэлэг дэндүү байна амьдрлийг чи налган дээрээ тавьсан юм шиг харж байгаа арын хиттэй охны зургийг ахнаар цааш нь зарж байгаа таны хүүхдийг танихгүй хүн хүмүүжүүлж байна нус гүрүүднэж садар самуун тэтэн сурталчилж байна шалтан цураг мөн шалтан бэнд шанкан хүртээ цагтаа харагдаж байгаа бүхэн цаар ашиг сайхан биш ээ үтэгдэх юмс бүхэн Шем ухабше, тоток сэтгэр, тоток дунэм Бодэд юхтонс, амэд хайрэлца, чихингэлтэ Чихтэсэг дуйдам ухэн, хэдабны шуган тэцэн Я гунны хиннэн хэлэу, я шагнады хиннэн нэрэу Унэн хотар нур номи нэцут пастас нот Унэн дэ бидди юро чивудэн вэ Хату угээр, хиннэгний гомдан Харагдахгүй тэр Сошлин артад нос Хэнэггүй бидсэн хэдхэн үгнээс бож Хэнэгний зүрх эдгэмгүй шахалдаа Хэнэ шүтээ намаг шүтдэг байхан Сошл хэрэг гэж байдаггүй байлаа Чимэггүй хэнэг нэг зарж алж байгаа Фейсбук гэж байдаггүй байлаа Айдаггүй явлаа хайдаггүй байлаа Алтач осан нэг нэ муулдаггүй байлаа Зургэн тавж байгаа чишлдаггүй байлаа Зургэн зүсэн гэмтэрэг болдаггүй байлаа Жаава Одо болохгүй байгаа хүн бүрий бүгд unfriend хива Нүрэн уудаг муса хулгай чууд ихэн чива Эцгэн эцгэ шиг ихэн эг шиг үр хүүхтэй харч Баймаар има Эцэг үйм тэргэн золох болох има Задаг дор бүрн анхаардаг бай Алтач эндгүйн тул ухаадаг бай Авиохан эжийн хүйдэг бүтэн бай